Сэтгэлийн ажил Монгол Улсын их хурлын их орж хутгалтдаг. Энэ олон алдаануудыг засах, ер нь бол төрийн ажлыг гацаагүй хэвийн үргэлжлүүлэх улс төрийг одоо байр байранд нь тавих нэг ийм шаардлага байна. Ер нь бол өнөөдөр нь Монголын ард хүм төрийг үнэлэх үнэлэмж нь бол муудаад байгаагийн гол учралтхан бол өнөөдөр үндсэн хуулиндаа байгаа. Тийм учраас парламент нь хийхтэй ажлаа хийдэг, гүйц засгал нь ажлаа хийдэг. Ерөнхий сайд нь сайд нараа томилдог, хариуцлага алдвал чөлөөлдөг, энэ эрхийг өгч хэрэгтэй. Улсын хурлын 76 гишүүн сайдыг томилж чөлөөлөх асуудалд оролцоод байгаа учраас нөгөө санал судлалын чинь хэрүүл маргаан явсааргаад эцсийн дүндээ Монгол Улсын засгийн газрыг тогтворгүй ажиллах нөгөө талаас улс орны хөгжлийн том болгын асуудлууд хаягдж орхигддог. Төрийн анчлын залхамжийн чанар үргэлж чадахгүй ийм олон алдаанууд гарч байна гэж үзэж байгаа. Тийм учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг бол нэгдүгээр яриасаа гэж бодож байна. За яг энтэй үүнтэй зэрэгцээж ярих хуулиуд нь бол улс төрийн намуудын тухай хууль байгаа. Ер нь цаашдаа улс төрийн намуудаа хэрхэн яаж бэхжүүлэх юм, мөнгнөөс яаж ангид байлгах юм, ер нь болсон хүчнийхээ бодлогон дээр хэрхэн оновчтой ханддаг байх юм, цаашдаа улс төрийн намуудын хариуцлагыг ер нь яаж амь оруулах юм, зөвхөн сонгуулийн үеэр улс төрийн намууд идэвчдэг, бусад үед нь унтаа байдалтай байх уугүй юу? Бодлогын төвшөнд өнөөдөр нэгэн тото төрийн институцийн байгуулгыг улс төрийн намууд авч явж байгаа бол улс төрийнхээ хариуцлагыг дээшлүүлэх хэрэгтэй. Тийм учраас энэ улс төрийн намуудын тухай хуулинд бол зайлшгүй өөрчлөлт оруулах юм шаардлагатай байна гэж үзэж байна. За гуравдугаар нь сонгуулийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт орох хэрэгтэй байна гэж үздэг. За сонгодог утгаараа сонгодог парламент бол өнөөдөр магадгүй холимп тогтолцоог авах нь эсвэл одоо мажоритар системийг авах нь зөвч байж магадгүй пропорционалик. За ингэж улс төрийн намууд илүү хариуцлагатай болох байхаа гэж бодож байгаа. Магадгүй өнөөдөр жижиг намууд парламентд орж суух тэр боломж нь бас өндөрсөн. Улс төрийн намуудын хариуцлага сайжрах ийм боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. А тиймээ аль ч одоо хулбараар явах байлаа гэсэн нэг ядаж жилийн өмнө одоо тэр сонгууль төрөлтгөж байгаа олон хүмүүст боломжийг олгоод сонгуулийг ийм хуулиар явах юм байна. Ингиж оролцох юм байна гэдэг ойлгомжтой сонголтыг нь бий болгож өгөх нь бол зүгээр гэж бодож байгаа. Энэ бол улс төрийнчдийн хувьд одоо ёс суртахууны илүү тийм одоо хариуцлагатай хамдах шаардлага байна гэж үзэж байгаа. За дараагийн асуудал бол энэ сонгуулийн хуулин дээр хүмүүс ярьж байгаа. Улсын хурлын гишүүд ер нь ямар одоо хүмүүс сонгогдох вэ? Ямар настай хүмүүс байх хэрэгтэй? А ер нь өнөөдөр бакалаврын ширээнээс дөнгөж гарч ирээд улс төрт орж байгаа залуучууд маань ер нь төрд бэлтгэгдэж чадж гэнэ үс чадж гэнэ үү? Гарж байгаа алдаа онооных нь дэнс нийтдээ улсын хурлын алдаа болж харагдаад байгаа. Энэ зүйлийг яаж засалруулах вэ гэж ярьж байгаа. Тийм учраас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орготой холбоотойгоор иргэдтэй бол олон удаагийн уулзалтуудыг хийж хэдэн мянган хүний санал ирж байгаа. За энэ санал дотор гол нь улсын хурлын гишүүдийн хариуцлагын асуудлыг ярьж байгаа. Нэгдүгээр улсын хурлаас суудгүй гишүүдээ яаж хариуцлага тооцдог байх юм? За энэ асуудлаа яриач гэж их шаардж байна. За хоёрдугаар улсын хурлын гишүүд ер нь хууль тогтоох байгууллагынхаа ажил хэрхэн яаж уралцсныг яаж дүгндэг байх юм? За энэ асуудлуудыг илүү их ярьж байна. Тийм учраас энийг бол өнөөдрийн хуулиудад нь бол оруулж өгөх шаардлагатай. За магадгүй одоо их хурлын гишүүний насыг ядаж одоо мастерын боловсрол эзэмшсэн тодорхой төрийн байгууллагад ажилласан за хувийн хвшийн байгууллагч ядаж нэг 5 жил өөрөө төгссөн мэрэгчлэр ажилласан нэг төрийн ажлын тодорхой одоо туршлага дадлах суусан ийм хүмүүс Монголын төр төр ард түмний гүр болж ажиллах нь бол илүү зү юм аа. Тийм учраас насны босхийг бол 35-аар тогтоох нь зү юм аа гэж ард түмний яриад байгаа бол ер нь бол нэг баримжаа байна. Тийм учраас эн дээр бол бас нэлээд санал нэгдэх хандлагатай ингэ явж байгаа. Тийм учраас нэг юм ер нь их хурлын өөрийнх нь хариуцлагын тухай асуудлыгч цаана энэ төрийн байгууллагуудын гацаад байгаа энэ гүйцэтгэх засаглалын ажил руу хит хутгалтаад байгаа. Өнөөдөр улсын их хурлын 76 гишүүн маань юу дуртайгаа ярьж, юу дуртайгаа хийж болж байна. А энийгээ бол туулийн үнэн мэт зарим нь бол ойлгодог юм алдаа бол байгаа. Тийм учраас энэ алдаануудаа засаад 76 ерөнхий сайдтай юм шиг ажиллаж одоо улсын их хурл засгийн газрын ажилд оролцох бол хэрэггүй. Хууль тогтоох байгууллага хууль хэрэгжилт түүний хяналтан дээр анхаарлаа тавьж хууль тогтоох үйл ажиллагаанд илүү оролцож төр ард түмний гүр болж ажиллах ёстой гэж ойлгож байгаа. Тийм учраас ийм хуулиудыг бол зайлшгүй яралтай өөрчилж хийх шаардлагатай байна л гэж үзэж байгаа. Энэ хаврын чуулганаар хийж чадахгүй бол бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөй дараа нь юу хийхэд хэцүү. Үндсэн хууль бол өөрөө нэлийн тусгай дэгийн тухай хуулиар явдаг учраас нийт одоо улсын хурлын гишүүдийн 3/2 нь оролцож ийж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ярих ёстой. Тэгэхээр өнөөдөр 65 судалтай Монгол ардын намын хувьд бол одоо ард түмнээс өгсөн хамгийн том одоо харж байгаа дээд даалгавар нь ер нь үндсэн хуулиа одоо одоогийн байгаа алдаа оног зас хамгийн том боломж. За ер нь бол цоохор баг бүрдчихэж одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх ёстой гэж зарим хүмүүс ярьдаг байсан. Өнгөрсөн 4 жилд энэ асуудлыг цоохор одоо
устрын намуудын оролцоотой баг ярих гад ер нь шийдэлтүүлж чадаагүй. Тэгэхээр ер нь цаашдаа ч чадахгүй юм шиг байна. Тийм учраас энэ дахиад нэг 20 жилээр энийгээ хоошин татснаас одоогийн байгаа алдаагаа оноогоо засаад явах юм бол магадгүй Монгол улсын хөгжил хэрэгтэй л гэж бид нар харж байна. Монголын хуулийг өөрчлөж том байх.